Alt. Заасын мөнгөнүүд, мөнгөн дэвсгэртүүд, мөнгө бол бүхний тийн үнэт зүйл. Хэдий тийм боловч бас ч таатай зүйл биш. Мөн амар хэлбэр олсон дуртай хүмүүст өртөх нь элбэг. Тийм хүмүүс бүх цаг үед байсан. Гэвч тэдний эсрэг өөр хүмүүс сөрөн зогсож. Мөнгө шилжүүлэх үйл явцыг хэрхэн аюулгүй болохоор бодож байсан. Тэгээд 20-р зууны сүүлээр цахим мөнгө бодож олжээ. Банкын данстай ямар ч хүн дэлхийн аль ч өнцөгт байгаа нөгөө банк руу хэдхэн агшинд мөнгө шилжүүлж болно. Гэрээсээ гаралгүйгээр дэлхий хэрсэн компьютерийн интернет сүлжээг ашиглан энийг амархан амжуулж болно. Шаардлагатай нууц үг, нууц тоог мэдэж байх хангалттай. Сүүлийн үеийн программууд хадгаламж эзэмшигчдийг хулгайлагчдаас найдвартай хамгаалж байлаа. Цахим шилжүүлэг нь дэлхийн эдийн засгийн цусны судасны тогтолцоо байсан юм. Харин зүрх нь Метрополитен банк. Цахим төлбөрийн системийн анхдагч бас тэргүүлэгч. 200-ны тэртээ байгуулагдсан тэрээр дэлхийн хамгийн найдвартай банкаар тооцогдож байлаа. 1994 он хүртэл тэр хэвээрээ байжээ. Баригдашгүй хулгайч. Мөрдөн байцаалт болон худалдааны нууцыг хадгалах зорилгоор уг киноны зарим хүмүүсийн нэрс, мөн зарим банкуд, корпорацууд болон пүүлсүүдийн нэрсийг өөрчилсөн болно. 1-р хэсэг. Оны 5 сарын 1-ний өдөр Нью-Йорк дахь Метрополитен банкны төв байранд өрдийн адил эхлэж байлаа. Даваа гарагт Уолл Стритэд байрласан тэнгэр багандсан барилга яг цагтаа үйлчлүүлэгчдийнхээ өмнө хаалгаа нээжээ. Тэлрүүд компьютерийн ард байраа эзэж дэлхийн компьютерийн сүлжээгээр урсах мөнгөний урсгалыг ердийн байдлаар зохицуулж эхэлжээ. Банкны найдвартай тогтолцоо сагшиг ажиллаж байлаа. Ямар ч гай болохгүй юм шиг санагдана. 12 цагийн үед банкны ерөнхийлөгч Грег Коннелли компьютерийн албаны дарга Майкл Полонскиг дууджээ. Тэрэнлүү банкны нэг хадгаламж эзэмшигч уцтаад данснаас нь маш их хэмжээний мөнгө алгуулсныг гайхан олж мэдсэн ажээ. Энэ компьютерийн алдаа гэдэгт Полонски итгэлтэй байна. Банкны хамгаалалтын кодын дээд зэргийн системд хэнч нэвтэрч чадахгүй. Тэр ээлжийн инженерүүдэд төв компьютерийг шалгах заавар өгчээ. Нөгөөдөл нь мөнгө авах хүсэлтийн дотоод тооцооны системийг шалгахад дахин хэд хэдэн шилжүүлэг хийгдсэнийг илрүүлжээ. Полонски дахин шалгахыг хүслээ. Харин өөрөө банкны ерөнхийлөгч Грег Колони шинээр нэвтрсэн тухай дуулгажээ. Болсон явдал батлагдлаа. Цахим хулгайч банкны компьютерийн дээд зэргийн хамгаалалтын системээр нэвтрсэн байв. Инженер Метрополитен банкны хоорондоо уялдаа бүх цахим тооцоонууд аюулд өртөж мэдхэр болжээ. Харин энэ нь дэлхийн банкны системийг сармагжуулна гэсэн үг юм. Санхүүгийн хямрал, эцэст нь бүхнийг хамарсан үүмэн. Грег Коннелли энийг хэн хүнээс ч илүү ойлгож байлаа. Яаралтайгаар ямар нэг юм хийх хэрэгтэй. Гэвч тэрний хийж чадах ганц зүйл бол улсын аюулгүй байдлын албаны дээд удирдлагуудад хандах байлаа. Тэгээд тэр холбооны мөрдөх төвчөний орлогч дарга Петри Полинерайд маш нууц байдлаар хандажээ. Яаралтай хуралдаанд холбооны мөрдөх төвчөний салбаруудын захирлуудыг дуудсан байна. Мөч бүхэн үнтэй байлаа. Цаг хугацаа кибер хулгайчийн талд бас тэдний эсрэг ажилласаар Метрополитен банкны мөнгө 5 минут дутанд алга болж байв. Энэ нь цахим хулгайч компьютерийн товчлоор ашиглан дээд зэргийн хамгаалалттай нууц үг тоог оруулан бусдын дансан нэвтрэхэд боломжтой хугацаа. Метрополитен банкнаас хизээч хамаагүй мэдээлэл алдагдаж мэдхэр байв. Тэгвэл үүмэн сандрал гарч тэрний бүх данснуудыг хаах болно. Тэгээд 7 хоногийн дараа даваа гарагт дэлхийн санхүү эдийн засгийн тархинд болсон Нью-Йоркийн пондын дээрж хямрах болно.
Дэлхий даяар гинжин урвал үүсч, дэлхийн санхүүгийн давталцаан суурил авчирна. Холбооны мөрд тавчанаас хийж чадах ганц зүйл бол Метрополитен банкнд болж байгаа явдлыг чандлан нууцлах байв. Мөрдөх ажиллагааг Петр Полинарид даалгажээ. Банкнд аюулгүй байдлыг хангах урд хожид байгаагүй арга хэмжээнүүд авагдаж, харин тэрний томоохон дүншүүд нь холбооны мөрд тавчааны ажилтнуудын ажиглалтанд оржээ. Ажиллагаа явуулах штаб өдөр шөнөгүй ажиллаж, дэлхий даяар өөрийнхөө ажилтнуудад мэдээлэл илгээж байлаа. Тэдний үндсэн өргөн компьютер болон хакеруудын ертөнцийг мэддэг хүмүүсийг олж уулзах. Метрополитен банкны мэрэгжилтнүүд туслахаар Пентагоны нууц лабораторидх электроникийн шилдэг ажилтнууд ирсэн байна. Банкны системийг хамгаалсан нууц кодыг тэд хэдэн минут тутамд сольж байлаа. Гэвч хулгай шин саадыгч төвөггүй давж байв. Янз бүрийн улс орнуудад Ардуус, Бонаква, Бабл, таны сэргээн. Нэгэн удаа Петровин Нэгт гэвэл энэ үхлээр үх. Эсвэл охинтой юм суу. Охинтой ч юм суучи. Аавын бурхан хаавайд энэ ана. Нөхөр чинь. Үхтэй дайрын байна. Үстэн хари хүндэл цош инээхэн хэмбэр соёлын төмөргөнө 8-р сарын 15-наас өдөр бүр 19 цагдар. Ардуус, Бонаква, Бабл, таны сэргээн. Тэдний үйлчлүүлэгчдийн данснаас хэдэн зуун мянган доллар алга болж байгааг бүгд яаж чадахгүй харан суугаач. Петр Полинари мөрдөх шуурхай ажиллагааг үдирдэх үүргийг тусгай ажилтан Келвин Парсонст өгсөн ба тэрээр холбооны мөрд тавчаан цахим гэмт хэрэгтэй тэмцэх маш туршлагатай нэгэн. Тэр хязгааргүй ажиллах эрх авч, тэр даруйдаа үл үзэгдэгч хулгайч мөнгө шилжүүлж байсан улсуудын тусгай албадтай холбоо барьсан байна. Тэдгээр нь Голланд, Израиль, мөн Люксембург. Гэмт хэрэгтийн мөрөөр орох цорын ганц боломж бол тэдгээр банкуудад хэн нэгэн очиж хулгайлсан мөнгийг автлан хүлээх. Тэд нэр дундын хүмүүс байх нь ойлгомжтой. Гэхдээ тэд гэмт хэргийн зохион байгуулагчид руу хөдөлж болно. Одоо 7 хоногийн эхнээ, харин 6 хоногийн дараа даваа гарагийн өглөө бондын зах Петрополитен банкны цахим сүлжээний гэнтийн өөрчлөлтөнд хариу үзүүлэх болно. Тэгээд хямрал эхэлнэ. Хэзээчм Америкийн сурагч компьютерийн хулигаан Кевин Мэтник эмээгийнхээ гэрийн компьютероос Америкийн нэгдсэн улсын агаараас эсэргүүцэх хамгаалалт системд нэвтэрч байсан сансан Кевин Парсонс Пентагоноос лавлгаа үсчээ. Одоо холбооны мөрд тавчааны шинжээчтэй цэргийн шинжээчт нэгдлээ. Тэд одоо мэдгэж байгаа бүх хакеруудын мэдээллийг гаргаж ирчээ. Кевин Полсон, Хардонте хочтой, суглаа зохион байгуулж байсан Лос Анжелесийн утасны сүлжээнд хяналт тогтоож байсан. Энийхээ чар тэрэг Порше машин хочиж, дараа нь нууц ажиллагааг мэдэх зорилгоор холбооны мөрд тавчааны мэдээллийн санд нэвтэрч байжээ. Роберт Моррис хамгийн түрүүнд хакер гэдэг үгийг анх бий болгосон. Онцгой нэм болох урд зураасыг сүлжээнд тарааж, тэр нь удаан хугацаанд олон мянган компьютеруудыг жагсаалаас харгасан. Йохан Хельсингес автоматар шуудан илгээх хамгийн эрэлттэй нэргүй хаягийг зохиосон. Үйлчлүүлэгчдийн нэг нь энийг ашиглан Саентологийн сүмийг үүсгэн байгуулагчийн нууцуудыг дэлхий даяар дэлгэсэн. Ричард Столман, хиймэл оюун ухааны лабораторийн ажилтан, Макартуулийн сангийн гоц авиасны шагналтан, ховын өмчийн дайсны хувьд компьютерийн үнэтэй программуудыг эвдэж интернетээр тараасан, үнэгүй программуудын дэлхийн хулгай санг байгуулагч. Марк Эбен, Нью-Йорк магазин сэтгүүлээс хотын хамгийн ухаандаа 100 хүний нэгээр нэрлэгдсэн. Хуучин утасны чагнуур ашиглан овчноор интернетэд орж чаддаг. Хакеруудын эгнээнд хэдэн мянган залуусыг нэгдэж ядсан хуурам мэхлэг маструуд байгуулгын санаачлагч, тэднээс хамгийн түрүүнд шоронд орсон.
Банкнаас мөнгө хулгайлсантай эднэр ямар ч холбоогүй гэдгийг маш хурдан тодруулсан холбооны мөрдөлт авчны штаб үл үзэгдэгч сахим хулгайчийг болохоор үйлээ үзэж байлаа. Тэр хэн бэ? Ганц би гаж донтно уу? Дэлхийг сөрүүлэхээр шийдсэн сэтгцийн өвчтөн нэг нь уу? Эсвэл тэд үл мэдэх гэмт хэргийн бүлэглэлтэд таарсан байж болох. Гэмт хэргийнхэн газар зүйн байрлуудыг харуул хоёр дахь хөвлөрийг хилээд багш. Дээм бол хулгайсан мөнгнүүдийг шилжүүлсэн. Ройтер дам, Люксембург, тэр Авивийн банкуудад одоо болтол яагаад хинч ирэхгүй байна вэ? Одоо хүлээх л үлдлээ. Лав гарыг дуусч байлаа. 7 өдрийн эхний агс. Даваа гарыг хүртэл 96 цаг үлдлээ. Лавгаас бүрүү гарыг чилжих шөн. Мөрдөг ажлын явцыг ерөнхийлөгч тайлагдахаар Питер Полинарыг Вашингтонд яралтай дууджээ. Тэрний цагаан ордонд ирэхэд машиныхан яаралтай олбогдох утас дуурлаа. Тусгай ажилтан Парсонс даргатайгаа ярьж, Метрополитен банкнаас хулгайлсан мөнгөний шилжүүлсэн Сан Францискогийн банк руу дөнгөж сая ихэн үйл тэнэх эмэгтэй уцтаж, өөрийнх нь дансанд мөнгө орсон эсэхийг яаралтайгаар асуусныг хэлжээ. Гэвч энэ зөвхөн эхлэл байлаа. Цагийн дараа Голландд өөр нэг эмэгтэй Роттердамын ОФТ банкны салбарт өөрөө ирж адил зүйл асуужээ. Дахиад 50 минутын дараа Люксембург, Израильд адилхан зүйл асууж утасцсан байна. Гэхдээ энэ удаа эрэгтэй хүмүүс байв. Төрийн департаментийн холбооны сувгаар Парсонс тэдгээр улсуудын дотоод явдлын яамны сайдудтай холбоо иржээ. Тусгай албад чиглэл өгөх гэсэн зөвлөгөө хийж байв. Хибр хулгайч хулгайсан мөнгнүүдэд шилжүүлсэн банкуд байнгын ажиглалтанд байсан тул утсаар яригсад хэн байсныг тодруулах хэцүү биш байлаа. Сан Францискод мөнгийг сонирхсан эмэгтэй бол Екатерина Шигелькова 1966 онд төрсэн Оросын иргэн урд нь яг эдэлж байгаагүй. Америкийн цусад нөхөр Евгений Шигелькавын хамт амьдардаг. 46 онд төрсэн Сан Францискогийн нэгэн жижигхэн компани эзэн. Тэр хоёр шатрын хүүнүүд байсан бол та тиймээс сэжигтнүүдийг баримтлахгүй байж толгойлогчийн мөрөөр орохын тулд хойноос нь ажиглалт тавихаар болжээ. Шигалковын байшин 24 цагийн ажиглалтанд авч үүнд цагдаагийн дуу намсгагчтай нислэг тэрэг шөнийн дуран хараа ашигласан байна. Холын зай лазерын сонсогч төхөөрөмжийн тусламжтайгаар бүх яриаг нь бичиж авч байв. Ноц гурван баг бүхий эргүүлэн машинууд тэдний байшингийг ойролцоо өдөр шөнөгүй жижигурлж, Шикалковынхны хөдөлгөөн бүрийг ажиглаж байв. Тэдний танилын хүрээг тодорхойлсон ба харамсалтай нь хөршүүд ойр орчмын дэлгүүрийн худалдагч нарын хүрээнээс хэтэрсэнгүй. Роттердамын банк руу уцтсан эмэгтэй мэдээлэл холбооны мөрдөлт авчонд ирэхэд тэнд бас гайхах зүйл баггүй байлаа. Люсиана Кольтенко 68 онд төрсэн бас л Оросын иргэн байж таарчээ. Харин тэрний нөхөр Нидерландын иргэн Жанибек Мусаков хуучин зөвлөлт холбоот улсын иргэн байсан. Хэдэн жилийн турш дэлхийн олон орнуудыг айдас давтуулсан Оросын мафи мөрөөр холбооны мөрдөлт авч орлоо гэж үү? Гэвч мап компьютерт нэвтрэх гэх мэт хэр бусын арга ийм арга өмнө хэрэгж байсангүй. Гагцхүү Люксембург, Израиль байгаа мөнгийг сонирхсан иргэчүүдийн нэрс тодорхой болмогц. Энэ талын бүх эргэлзээ үгүй болжээ. Владимир Денисенко, Алексей Уземский нар. Ингээд орсууд болов. Дээрх нөхдүүд нэг төвөөс тушаал авдаг бол та. Толгойлогчийн мөрөөр орохын тулд бүгдийг нь нэгэн зэрэг мөрдөх хэрэгтэй. Роттердам хотын байршлын онцлогоо шалтгаалan Кольтинко Мусаков нарыг такси болон нууцлсан эргүүлэн баг болон явган ажилтнууд ажиглаж байв. Гэмт хэрэгтнүүд энэ их мөнгөөр цаашид юу хийх гэж байгаа нь? Цагдаа нарын сонирхлыг маш ихээр татчих байлаа.
Хэрэв энэ өргөн хүрээтэй банкны дээрэн бол тэд яагаад тэр даруйхан данснаас мөнгийг авахгүй байна? Үйл тэнэх компьютерийн хакер хичнээн ухаантай байлаач мөнгө хулгайсныг эртөө хизээч юм илрүүлж мөнгө шилжүүлсэн бүх данснуудыг хаана гэдгийг мэдж байх ёстой. Хэдийгээр холбооны мөрдө тавчаан тодорхой хариулт алга байсан ч ганцхан зүйл тодорхой байв. Тэд бүгд толгойлогчоосоо дахин хүлээж байгаа нь илч. Хамгийн ойрын хугацаанд тэрнтэй холбоо барих магадлал тавьж энд үгүйсгэж болохгүй. Пүрүү гариг дуусахдаа өгч байв. Эхнэр нөхөр хоёрт сэжигтэй юм ажиллагдсан байв. Гайд даваа гариг хүртэл 3 хоног үлджээ. Гэтэл Люксембургээс ирсэн мэдээлэл найдвар төрүүлхэн дэрээ. Сэжигтэн Владимир Денисенко холбоо тогтоожээ. Денисенког банк руу ирсний дараа илэрсэн гар утсын чагин чиглэжээ. Тэр байнгын оршин суух хаяггүй болохоор тэрний араас байнгын ажиглалт тавьж чадсангүй. Гэвч хар утсны яриагаар нь Денисенко нутгийн хэд хэдэн бизнесменүүдтэй уулзах газрыг тогтоож, байршлыг маш хурдан олж чадав. Уулзах газрын орчмуудаар ажиглалтын нууц камерууд байрлууллаа. Установили скрытые камеры наблюдения в районе мест встреч. Денисенко чирлээ. Гэвч хэнтэй ч уулзсангүй. Дараагийн шалгалтаар Денисенко дээрх бизнесменүүдтэй үнэхээр ажил хэрэгний холбоотой байсныг тогтоожээ. Гэвч тэд хулгай мөнгө шилжүүлсэн банкуудтай ямар ч холбоогүй байлаа. Хамгийн чухал нь Денисенко нэг л юмнаас болгоомжлоод байв. Бизнесменүүдтэй уулзаагүй тэрээр холбооны мөрдө төвчны сэжгийг улам нэмэгдүүлжээ. Израиль дахь сэжигтэн Алексей Виземский Оросын гэмт хэргийн ертөнцид Йоха Лёс гэдэг хочороо зартай. Израилийн тусгай албаны мэдээлснээр тэр олон улсын хэмжээний алан хэдэгчдийн бүлэгтэй холбоотой байж болзошгүй. Тэрний нэр дээр Тель Авивийн 5 банкнд нэгэн зэрэг данс нээсэн бөгөөд кибер хулгайч тийш нь хэдэн саяг шилжүүлсэн байна. Израилийн тусгай албан Европын мэрэгжил нөхцөлөөсөө ялгаатай нь илэр ажиглах арга хэрэгэлдэг. Байнгын байлдааны нөхцөлд шилждэг улсад гудамжиндах зэвсэгт эргүүлэх нь жирийн үзэгдэл. Тиймээс объекттэй ажиллах арга нь энгийн, бас үр дүнтэй ажээ. Банкны ойролцоо гудамжнуудад цэргийн эргүүлүүдийг төвлөрүүлжээ. Тэдний явуулж байгаа тээврийн хэрэгслийн шалгалтаар Лёс болон тэрний хамсаатнуудад сэжиг төрүүлэхгүй аж. Тэдэнтэй зэрэгцэн энгийн хувцастай цагдаа нар ажиглалт хийж байна. Алсуур цагдаагийн машинууд эргүүлж байна. Дальний периметр. Телевизийн замгаг дээр байрлалтай сүлжээний улс орныг бүхэлд нь амарсан хиймэл дагуул болон хүчтэй дамжуулагчийн тусламжтайгаар ажиллагааг удирдах штабаас тэдний ажлыг чиглүүлж байна. Тэдний хүчин чармайлт үр дүнгөө өглөө. Йоха Лёс банкнуудын нэгэнд очиж маргааш авах мөнгө захиалав. Пүрвэс баасан гараг шилжих шөн холбооны мөрдө төвчөний штабд мэдээлэл иржээ. Шикалькава өрд өдөр нь өөрийнхөө юмнуудыг бэлдэж бас Орос руу тээвэр хийдэг нэгэн тээврийн компанид шинжилэг захиалсан байв. Эцүүлсэ хэдийн хөлөгт атсан ба тэрээр маргааш Сан-Франциско, Санкт-Петербургт чиглэлд хөдлөх ажээ. Тэр өдөртөө Роттердам, Люксембург сэжигтнүүд банкны данснаас ихээхэн хэмжээний мөнгө авахар захиалга өгчээ. Тэд мөнгийн хэнийгэн дамжуулахын тодорхой. Энэ лөврийн толгойлогчд гэдэг нь чийлт. Ажиллагааг амжилттай дуусгахад хэдхэн цаг үлдсэн мэт санагдана.
Сан-Францискод бүрүү гарагийн орой хараахан дуусаагүй байхад холбооны мөр төвчөний төв байр руу Метрополитен банкны ерөнхийлөгч Грег Коннелли уцчжээ. Томоохон данс эзэмшигчид банкд хандсан гэж тэр хэлсэн байна. Японы Ямагучи Индустриаз корпорацийн орлог захирал Шигоно Накано, мөн Германы нэгэн төмөрлөгийн компани захирал Зигмунд Хэнс нар. Дөнгөж сая тэр хоёрын данс тус бүрээс хэдэн сая доллар алдагдсан аж. Метрополитен банк нэн даруй банкны бүх үйл ажиллагааг зогсоохоор болжээ. Ингүүл дэлхийн эдийн засгийн хямрал даваа гарагт бус, харин маргааш эхлэнэ гэсэн үг. Ийм зүйл хэрхэвч гаргуулж болохгүй. Холбооны мөрд тавчааны орлог захирал Петр Полонерид сонголт хийх үйлдэлсэнгүй. Тэр нөхцөл байдлыг тогтворжуулахын тулд дахиад ямар нэг юм хийх хэрэгтэй болов. Сэжигтнүүдийг баримтлах шаардлагатай болжээ. Тэгээд ингэх үндэслэл байсан юм. Хулгайлагдсан мөнгийг утсаар асуусан, мөн Голландын банкнд захиалга өгсөн Колтенко. Ийм тохиолдолд ч толгойлогчийг илрүүлэх боломж байлаа. Тушаад өгснөөс хойш 30 минутын дараа янз бүрийн орнууд, бүх сэжигтнүүд нэгэн зэрэг баривчлагдлаа. Тусгай албадын хамтран ажиллах гайхалтай үйл ажиллагаа үрдөнгөө өглөө. Сэжигтнүүдийг баривчилсны дараа нэн дэрүү Америкийн нэгэн улс руу хөргүүлжээ. Дөрвөн улсад нэгэн зэрэг явуулсан урд хожид байгаагүй ажиллагаа амжилттай болсон гэдэж, холбооны мөрдөг товчог нууцлаг хийбэр хулгайчид нэг чалхам ойртуулж чадсангүй. Үр ашиггүй ээжид байцаалтыг тусгай шугамар ирсэн мэдээлэл тасалдуулав. Тэргүүлэх телевизийн сувагт операторын халхавчлаар ажиллаж байсан холбооны мөрдөг товчооны ажилтны сэтгүүлчээ Зайли Хансель Метрополитен банкнд хийбэр хулгай болон засгийн газар юу ч хийж чадахгүй байгаа тухай нэвтрүүлэг байджээ. Нэвтрүүлгийг монтажиж гаргахад бэлэн болсон байна. Бэм гараг тэрний хэдэн сая хүмүүс үзнэ. Тэр үл Зайли Ханслийн бэлдсэн Метрополитен банкнд юу болоод байна гэсэн асуултын хариуг бүгд мэдэх болно. Петри Полинарий тус телевизэн эзэн Тулан Айзенштейнтэй ердөө минут хагас эртээ ярилцжээ. Тэд бие биенээ хагас үгээр ойлгодог. Айзенштейн банкнд үүссэн нөхцөл байдлын тухай нэвтрүүлгийг гаргаагүй бөгөөд оронд нь тусгай албадын архиваас хийбэр хулгайч нартай тэмцэх тухай сонирхолтой материалууд авчээ. Нөлөө бүхий хоёр хүний ярилцлага өндөрлөлөө. А вместо нее получают эксклюзивный материал из архивов спецслужб о борьбе с киберзлом. Ийхүү тэдний яриа өндөрлсөн юм. Договор двух влиятельнейших. Гэвч энэ тамаас болсон кибер хулгайчийг аюулгүй болохгүй асуудлыг шийдвэрлсэнгүй байна. Тийм болохоор Баасан гарагийн өглөө эрт Петр Полинарийн өрөөнд ажиллагаа явуулах штабын ээлж турал болов. Энд ганцхан асуулт бай. Үлдсэн хугацаанд яаж гинт хэрэгтний мөрөөр орох вэ? Тэрний хаанаас айх вэ? Цорын ганц бодит сэжүүр нь баривчлагдсан этгээдүүд бүгд Оросоос гаралтай. Гэвч тэднийг чухам Оросоос удирдах жоо гэсэн үг биш. Энэ үед хорл болж байсан өрөөний утас хангинаж, дүн шинжилгээний хэлцээс ярилаа. Дөнгөж сая мэдээлэл хүлээж авчаа. Баримтлагдсан этгээдүүд маргааш буюу Бэм гарагт нислэгийн тэр захиалцгаасан байжээ. Сан-Францискогоос Люксембургаас, Тель-Авивас, Роттердамаас, Санкт-Петербург хүртэл. Хоёрдугаар хэсэг. Баасан гараг Санкт-Петербургийн мөрийг гаргасны дараа холбооны мөрд товчооны удирдлага Оросын дотоод явдлын яамны удирдлагтай холбоо үржээ. Зөвхөн Оросын мэрэгжил нэгдлүүд нь дэлхийд нүүрлсэн эдийн засгийн хямралыг тасан зогсоож чадахгүй лээ. Оросын дотоод явдлын яам ер бусын мэдээлэл хүлээж авсан хэдий ч тэр даруй Петрийн эрүүгийн цагдаагийн мөрдөн байцаах газар бүс нутгийн зохион байгуулалтаа гэмт хэрэгтэй тэмцэх газар уг хэргийг даалгажээ.
Он с нас то иргиг мордух, батрин ахлах мордун байцагч, игр самолников бригадыг ахлахар болжа. Удирдлагаас надад ийм үүрэг өгөхөд нь би нилээдгүй гайхсан. Компьютерийн тусламжтайгаар Америкийн томоохон банкнаас яаж сая долларыг далайн чандаас нөгөө улс руу шилжүүлж чаддаг байна гэж. Из океана, из другой страны совершенно, из крупнейшего американского банка. Юуны түрүүнд Нью-Йоркийн Метрополитен банк, Санкт-Петербург хоёрын интернетээр дамжсан бүх сүлжээний холболтыг хяналтанд авах хэрэгтэй байв. Тэдний дунд гэмт хэрэгтнүүдийн холболт байж л байх ёстой. Смольников шуурхай ажилтнуудын багийг интернетийн гол сервер байдаг хот хоорондын холбооны станц руу илгээжээ. Өдрийн 4 цагийн орчимд Смольниковтай холбооны мөрдөлт авчааны тусгай ажилтан Алан Парсонс ярьж, маргааш бием баягт Санкт-Петербург хүрэх ёстой байсан кибер хулгайчийн баригдсан хамсаатнуудын онцгой нислэгийн дугаарыг хэлж өгчээ. Тэд улсаар маргаашийн нислэгийг баталгаажуулж, Петер руу ярихыг үгүйсэх аргагүй. Гэвч одоо тэд ингэж чадахгүй. Тэдний дуугүй байгаад сэтгэл төгссөн толгойлогч нь өөрөө Сан Франциско руу, Люксембург руу, Тель-Авив руу бас Роттердам руу залгаж болох юм. Тийм болохоор эдгээр хотуудтай холбоотой бүх утасны дуудлагуудыг шагнахар болжээ. Шуурхай ажилтнуудын нөгөө хэсэг интернетд орж байгаа хэрэглэгчдийг ажиллаж байв. Гэвч Баасан гарагийн хоёр дахь хагасдаа бием гарагт шилжих шөнө даяарчилсан интернетийн сүлжээнд сэжигтэйгээр нэвтэрсэн нэг ч үйлдэл гарсангүй. Бием гарагийн өглөө шуурхай ажилтнуудын бас нэг баригад Полково 2 олон улсын нисэх буудалд очжээ. Метрополитен банкнаас улгайлсан мөнгөтэйгээ ирэх этгээдүүдийг хэнийг нь тосгол ёстой. Утсаар ярихгүй байсан ч тэр. Гэмт хэргэн дээд цэгтэй хүрсэн хотод хамгаалагч эсвэл дагалдагчгүйгээр хэнийг нь хэдэн зуун мянган доллар авч явах нь юу л бол гэж Смольников бодож байлаа. Мөнгө зөөгчдийн ирэх ёстой нислэгийг угтан августын дунд хэдэн арван шуурхай ажилтнууд холилдож, тэдний хамсаатнуудыг илрүүлэхийг чармааж байв. Сэжигтэй байж болох хүн бүрийг нууц камераар бичиж авч байлаа. Энэ хооронд АТС-д ажиллаж буй баригад олон улсын яриануудыг үргэлжлүүлэн чагнаж байв. Хэдийн хэдэн зуун утасны яриа сонсож сонирхож буй хотууд руу сүүлийн 7 хоногт ярьсан бүх ярианы жагсаалтуудыг шалгаж үзжээ. Гэвч бүгд ямар ч үр дүнгүй. Бүгд ямар ч үр дүнгүй байлаа. Онгоцнууд Болковд буусаар л байлаа. Гэвч тэр бүрт ирэх ёстой тэр хүмүүсээ ирээгүйд гайхсан эсвэл харамссан хэнийг нэг өгтөгсдийн дундаас шуурхай ажилтнууд олж харсангүй. Үүнтэй зэрэгцсэн хаягийн лавлагт овчоонд гадаад баригдсан дээрх этгээдүүдийн Петер дэх нийтлэг найз нөхдийн олох зорилгоор тэдний мэдээллийн санг цуглуулж байв. Тэдний дундаас хакер гарч ирэх юм билүү? Гэвч ажлын хүнд хүчрийг ойлгосон Смольников энд хурдхан амжилтанд хүрнэ гэж найдахгүй байв. Орой 8 цагт Люксембургийн сүүлчийн онгоц газар дахь бас хинч тосоогүй болохоор мөрдөх бүлгийн дарга өөрийнхөө АТС-ийн найдах хэрэгтэй болжээ. Орой 10 цаг үед Смольников тэдний солих үүрэг өгөөд сүүлийн 2 хоногийн дараа гэртээ ирсэн юм. Гэртээ хагас цагч болоогүй байтал нь АТС-ийн интернетийн серверээс утасдлаа. Мэдээлэл иржээ. 22 цаг 15 минутанд Нью-Йоркийн Метрополитен банктай холбогдсоныг илрүүлсэн байна. Тэр даруй тэрний хотын утасны сүлжээнд хүрэх замыг тодорхойлов. 15 минутын дараа гэхдээ оператороо дуудлага хийсэн хэрэглэгчийн утасны дугаарыг Смольниковд өгчээ. Тэр нь худалдааны зөөчлөлд эрхэлдэг Нефтун компани утасны дугаар байв. Тэр даруй уг компани хаягийг тогтоож, тусгай аудио видео хэрэгслэр тоноглогдсон шуурхай ажилтнуудын багийг тийш нь илгээжээ. Цагаан шөнө эхэлж байгаа болохоор өрөөний видео ажиглалтыг зөвхөн шөнийн 2 дахь хагасаас эхлүүлсэн байна. Тэр үед тэнд ганц хүн үлдсэн байв. Аз болоход тэрнийг ажиглаж болохгүй ч тохиромжтой газар эзэлсэн байлаа. Мөрдөгчд харна гэж хүлээж байсан тэр зүйлээ олж харжээ. 25 орчим насны залуу компьютерийн ард суун үй үй интернетд орж байв. Энэ үед АТС-ийн серверээр дамжин интернетэд нэвтэрч байсан кибер хулгайчийн хойноос хэдийн байнгын хяналт тогтоож амжжээ. Одоо Метрополитен банкны компьютерийн мэрэгжилтнүүдтэй хамтран тэрний банкнд хууль бусаар нэвтрэхийн эсрэг хариу үйлдэл хийгээд үүсэх хэрэгтэй байв.
Гэхдээ даваа гараг гэхэд ерөндөг олдсон байлаач энэ түрхэн зур асуудлыг шийднэ гэдгийг Парсонс Смолников хоёр сайн ойлгож байлаа. Хулгайч эсвэл тэрний хамсаатнууд өөр компьютерээр дахиад эхлүүлэх гэж оролдоно. Эсвэл өөр банкыг онилно. Одоо хакерийн бусад хамсаатнуудыг илрүүлж барих хэрэгтэй. Дараа нь зохион байгуулагчийг өөрийг нь. Гэтэл холбооны мөрдөг товчооны төлөөлөгчийн гэр бусын мэдээлэл хүлээж байв. Смолниковын хэдийн маш сайн мэдж байгаа зүйлийг тэр огт мдээгүй байсан аж. Энд маш сонирхолтой ганцхан тохиолдох нөхцөл байдал үүссэн л да. Миний хувийн туршлагат бас дэлхийн туршлагат тохиолдсон тийм ганц тохиолдол байх л да. Учин гэвэл бид кибер хулгайчийн компьютераас эд мөрийн баримт оллоо гэхэд тэрний манай энд Оросд эрүүгийн хариуцлагад татж чадахгүй байсан. Хэрэгэн учир нь тэр үеийн эрүүгийн байцаан шидэх хуулиар цахим хулгай хийх, компьютерт хууль бусаар нэвтрэхэд шийтгэх зүйл анги байгаагүй юм. Ингээд тэрнийг баримтлах нь утгагүй. Хакерийн компьютерийн хамгаалтын системийг илрүүлэхгүй бол Америк Оросын мөрдөгчдийн хичээл зүтгэл талаар болно. Ямар нэг гоц гойд юм бодож олох хэрэгтэй байлаа. Тэр хооронд 6 өдрийн турш дэлхийн томоохон тусгай албадыг төвшөөсөн энэ нөхөр хэн болохыг тодруулжээ. Тэр бол Нептун компани программист 24 настай Леонид Резин байв. 1992 онд Санкт-Петербургийн их сургуулийн биологийн факультетийг төгсчээ. Гэмт хэрэгтнүүдийн хүрээнд нэр нүр байхгүй, хууль сахиулах байгууллагатай асуудалгүй. Смолников гадна ажиглалтын багт резинес нэг хоромч мэд салгахгүй байх үүрэг авчээ. Хэдийгээр интернетэд нэвтэрч банкын талдах үедээ өрөөндөө тусдаа утасны шугам ашиглаж байсан ч өөр сувг ашиглаж болохыг үгүйсгэж болохгүй байв. Резинийг ажиглаж байсан ажилтнууд резини илэрхий бухимдаж байгааг ажиглажээ. Яагаад гэдгийг нь сайн мэдж байлаа. Санкт-Петербургт мөнгөтэйгөө ирэх ёстой хамсаатнуудаа уцдахыг тэр хүлээж байсан юм. Шөнө 2 цагийн орчим хакер утас руу очиж хотын нэг дугаарлуу залглаа. Утсыг чагнаж байсан мэдээж. Резин нэлээд төгссөн хоолоогоор Миша гэгчтэй ярьж маргааш яаралтай уулзъя гэв. Өглөө 11 цагт Тавричискийн цэцэрлэгт уулзахаар болжээ. Шөнө 3 цагт Резин компьютер унтраж ажилласаа гарна замын унаанд сууж гэртээ харьлаа. Тэн тэрнийг бас нэг шуурхай бүлэг хүлээж байв. Одоо тэр нь төглөө болтол онц ажил байхгүй. Резин дахиж хинтэй ч ярьсангүй. Гэрт нь компьютер байсангүй. Харин бусад ажилтнуудын хувьд ажилтай байлаа. Тэд Резин ажил дээр хинтэй ярьсныг тодруулж байв. Шөнийн хэрэглэгч нь Михаил Славкин гэх зураач байжээ. Өглөө нь Славкины урлан байрыг хяналтанд авсан байлаа. Нямгаргийн өглөө 10 цагийн үед Резин гэрээсээ гарч хот руу явлаа. Чернышевийн гудамжинд тэр гинт утасны бүхэгний дэргэд саатав. Хакер юу ярьж байгааг машинаа сонсох маш хэцүү. Сонсож чадсан цорын ганц юм хэдэн удаа давтсан Сергей гэдэг нэр. Тэрнийг ярьж байгаа хооронд хотын АТС-с утасны дугаарыг хэлснээр Резин хаашаа ярьсныг тогтоож чадав. Хэрэглэгч нь Василевскийн арал дээр байх жижигхэн кафе аж. Тийш яаралтайгаар баг илгээлээ. Кафед ажилладаг Сергей нэртэй цорын ганц хүн тэдний зөөгч Сергей Баришев гэдэг маш хурдан тодруулжээ. Резин одоо юу ихэ шийдсэн юм бол? Тэгээ тэр найзтайгаа яаралтай уулзах ямар хэрэг болсон юм бол? Одоо бас тэрнийг ажиллах хэрэгтэй боллоо. Хагас цагийн дараа Баришев кафегаас гарлаа. Не исключено, что Резин назначил встречу и ему. Резин бас тэрнтэй уулзгар болсон байж магадгүй. Гэвч Баришевыг дагсан мөрдөгчд зөвхөн тэдний гэрт хүрчээ. Гэрийнх нь гадаа нэг ажилтан үлдлээ. Үүнтэй зэрэгцэн зураач Михаил Славкиныг ажиглаж байлаа. Тэр бас Баришев болон бусад хамсаатнуудтайгаа уулзч болох талтай.
Энэ мөчид хакер тэрний хичнээн байсныг тогтоо харахгүй юм. Гэвч резентэ уулзах үлдсэн хугацаанд Славкин хинтэй ч уулзсангүй. Тэр хооронд Тавричинскийн цэцэрлэгт тэдний уулзалт нь бүх зүйл бэлэн болсон байлаа. Арав тавд Славкин хурж ирээд санал дээр суулаа. Арав минутын дараа резин тэрэн дээр дөхөж очив. Цөнгөндөө нууц камер нуусан ажилтан санаандгүй юм шиг байдлаар тэдний дэргэд суулаа. Тэд юу ч бодлогүйгээр яриагаа эхлэхэн дэр. Резин хуучны найз нь тэрний хуурсан бололтой. Одоо тэр хагас мөнгийг Метрополитен банкнаас Оросод Санкт-Петербургт шилжүүлэхээр оролдож байгаа гэж Мишад хэлв. Тэр бүтвэл тэр даваа гарагийн өглөө хадгаламж банкны айлын салбарт яаралтай валютын данс нээлгэж зохих харамж өгч байгаад тэндээс авахыг хичээнэ гэлээ. Литвийн өргөн чөлөөндөх хадгаламж банкны салбар нээгдмэс Славкин тэнд валютын данс нээлгэж цагийн дараа гэхэд шилжүүлсэн мөнгөтэй ирнэ гэж тохиролцов. Ярианы агуулга Смолниковд тодорхой боломжтой нэгэн зовлонтой хэмээр төлөвлөгөө толгойд нь орж иржээ. Резинийг яах вэ? Хадгаламж банкны салбаруудаар саадгүйгээр мөнгө шилжүүлэх боломж өгсөн дараа тэнд нь Славкин болон Резиний бусад хамсаатнуудыг Эдмурийн баримттай нь барих хэрэгтэй. Тэгснээр тэрний Петрийн нөхдүүд нь ч гэсэн олзаа авч зугатаас бодсонгүй. Одоо хулгайсан мөнгө авах цорын ганц арга бол нэн дээр гадаад руу гарч өөрийн биеэр тэднийг авах гэдгийг хакерт ойлгуулах ёстой. Үүнээс өмнө Резин хил хэдэн улсад очих урилга бэлтгэсэн гэдгийг тэрэн дуулгасан аж. Мэдээ залжин хакер үйл явдал таагүйгээр ирэхийг бодолдсон байж болно. Тэрнээс гадна Смолников хакерийн сэтгэл зүйн талаар зарим зүйлийг ойлгож эхэлжээ. Хакерууд төрөлхийн улаарсан хүмүүс л дээ. Тэгэхэд хэрвээ ядаж ганц боломж үлдсэн бол ямар ч хамаагүй үнцээр зорьсондоо хүрэхэд бэлэн байдаг юм. Тийм болохоор резент ийм боломжийг ашиглана гэдэгт би итгэлтэй байсан. Гэвч резиний гадаад руу хуурч гаргах төлөвлөгөө хэрэгжүүлэхэд нэг саад байлаа. Оросын хадгаламж банк руу олон улсын мөнгө шилжүүлэх хийх үед бүх бич баримтуудыг шалгахад ихэвчлэн хэдэн өдрийг зарцуулдаг. Дотоод явдлын яамны удирдлага амралтын өдрийг үл харгалзан төв банкд дандаж мөнгө шилжүүлсэн тохиолдолд бэлэн мөнгийг саадгүй өгүүлэхээр зөвшөөрөл авч чадчихжээ. Үүнээс гадна Петрийн төв банкны байранд ихээхэн хэмжээний доллар бэлдүүлэхээр тохиролцсон байна. Зөвшөөрөл эрэлсэн ярианы агуулга нь мэдэгдэггүй ч Резин тэрнээс адилхан зүйлийг хүссэн л авдаа. Валютын данс нээлгэж мөнгийг бэлнээр гаргуулж авах. Хамгийн сонирхолтой нь одоо тэд Резиний компьютерийг хянахтаа мөнгө шилжүүлэхдээ нэгэн зэрэг мөнгөө хадгаламж банкны аль салбар руу явуулахыг мэдэж байна. Гагцхүү баримтлах бүлгийг амжиж тийш нь илгээх хэрэгтэй. Гэвч тэгш шаардлагагүй болов. Баришевт дагалдуулсан гадны ажиглалтын баг Даваа гаргийн өглөөний 8 цагт Баришев Маршал Захаровын гудамждах хадгаламж банкны салбарт валютын данс нийлгэж байгааг харжээ. Гэвч 40 минутын дараа Резин хадгаламж банкны 3 салбар руу дөнгөж саяхан мөнгө шилжүүлсэн тодорхой болжээ. Славкины очисон Литени мөн Маршал Захаровын гудамжны салбаруудаас гадна сүүлийн салбар дунд өргөн чөлөөнд байдаг аж. Эхний хоёрт 50-36 мянган доллар шилжүүлж, харин дунд өргөн чөлөөнөхөд хакер 120 мянган шилжүүлжээ. Дээрх нөхдүүдийн хойноос засралтгүй ажилт хийж байгаа ажилтнууд 3 дахь салбараас мөнгө авах нөхрийг яагаад анзаараагүй нь ойлгомжгүй. 9:45-д Славкин Литени салбарт буцаж ирээд валютын тахимд дугаарлан зогслоо. Эргэн тойронд нь нууц камер бүхий үйлчлүүлэгчд байсан мэдээж. Алхам бүрийн бараг 2 хоног дүрсчүүлэн бичиж авч байгааг Славкин урдын адил огт сэжгэлсэнгүй. Харин хулгайсан мөнгө авч байгаа нь Резиний хамсаатнуудыг буруутгах хангалттай эдмөрийн баримт болох юм. Үүнээс гадна мөнгийг бас өөр мэдэгдээгүй хэн нэгэн хамсаатандаа шилжүүлж өгч байгааг илрүүлэх боломж гарч магадгүй.
Тэрүүд амьдралдаа анхудаа ийм их мөнгө гарсандаа жаахан тогтлсон Славкийн мөнгийг цүнхэндээ хийгээд гарахаар явлаа. Спрятал их в сумку и направился к выходу. Славкийн юм ойлгодог халгаламж эзэмшигч байсан, тэрний гудамж нь хүлээж авсан ажилтнуудыг баггүй гайхшруулсан ба тэд баримтлах болсон шалтгаанаа удаан тайлбарлах хэрэг гарсангүй. Арван цаг 05 минутанд маршал Захаровын гудамжинд баришаа хурж ирлээ. Дэрний хойноос бараг нэг хоног дагаж байгаа ажилтнууд тэрнийг өчигдрийн зөөгч гэж хэлмээргүй байсныг онцолж байсан юм. Тэрнийг баривчлахад бас хугацаа орсонгүй. Удалгүй Акрин баяжсан найзуудыг дотоод хэргийн газрын мөрдөн байцаа хэлцэд авчирлаа. Смольников тэднийг нэн дарүү байцааж эхэллээ. Байцаалт явагдаж байх хооронд Славкиний ажиллаж байсан урланд нэг ажилтан очсон байлаа. 11 цаг Терезийн тийшээ уцтаж ажиллагаа амжилттай болсон эсэхийг асуух ёстой байв. Цагдаагийн ажилтан гарсан бас тэрний хэлсэн зүйл балмагдсан Славкинтэй ажиллагч эмэгтэй Смольниковын төлөвлөгөөний дагуу бэлдсэн үгийг Резен дамжуулах ёстой байв. Үүнтэй адилхан зүйл Василевскийн кафед хийгдэж, тэдний зөөгч ойрын үед яагаад ажилдаа гарахгүй болсныг, мөн 12 цаг үед Баришовыг утсаар асуусан хүнд юу гэж хэлэх ёстойг тайлбарлажээ. Тэр хооронд Смольников баримтлагдсан нөхдүүдээс Резени гэмт хэргийн гинжин хэлхэнд өөр хин хин оролцсон байж болохыг мэдхээр чармааж байла. Гэвч таамаглаж байсны дагуу хулгайч маш нимбэ ажилласан байжээ. Хүн тус бүртээ бичлэн олдсон байв. Тийм болохоор ажиллагаанд оролцож бусдыгаа тэдний хэн ч мэдэхгүй байж болох юм. Харин дунд өргөн чөлөөний мөнгийг авахар хинч ирсэнгүй. Тэр нөөцөнд байсан бол л та. Харин Резен тэрнийг авахтлаар хэн нэгэнтэй дараа нь тохиролцох байх. Яг 11 цагт Славкиний урлангийн утас дуугарлаа. Миша байхгүй, тэр 20 минутын өмнө залгаа тодорхойгүй хугацаатай нэг ажиллаар явлаа гэж хэлсэнийг Резен тэрнээс олж мэдв. Арав нэгэн цаг 7 минутанд Резен кафе руу уцтахад Баришовын хамт ажиллагч тэрний дөнгөж сая орж ирсэн их тогтлсон байсан. Яагаад ч юм тэрэнд $200 өгөөд халагдлаа гэж баяртайгаар хурдгаа алгуулсан гэж хэлжээ. Тэрнийг Петрийн найзууд нь хүртэл хулигдсныг Резен одоо итгэх ёстой. Гэвч тэр нэг л биш байгааг мэдэрч үнэн хэрэгтээ тэднийг илрүүлэн баривчилсныг мэдсэн бол бүр сайн байхсан. Тэгсэн бол тэр яаралтай гадаадд гарах байлаа. Гэхдээ энэ бүх гайхалтай ажиллагаанаас ядаж жааханч мөнгө олох гэсэндээ биш юм. Баримтлагдаагүй байсан амсаатнууд тэрэнд дахиад байсан мэдээж л дээ. Тэр тэдэнтэй тооцоо хийх ёстой байсан байж болно. Хэрвээ тэр тэгж чадаагүй бол тэрнээс хариугаа авчиад тэрнийг ална гэдгийг тэр маш сайн ойлгосон байх магадлалтай. Өөрөөр тэрний амнаас аюулт байсан гэсэн үг. Бүх зүйл төлөвлөсөн ёсоор явагдаж байв. 11 цаг 30 минут гэхэд ажилтнууд Санкт-Петербург дэх Британий консулын утасны дуудлагыг барьж авлаа. Резен хэдийн бүгэлсэн урилгын дагуу өнөөдөр гэхэд виз авч болох үгийг асууж байлаа. Смольников консулын газар руу уцтаж, дэд консултай яаралтай уулзахаар тохиролцлоо. Тэр визийн тасагтай визинээс өрдөж очих шаардлагатай юм. 12-д 5 дутуу байхад Смольниковын машин Британий консулын газар ир зогсов. Дэд консул болон тэрнтэй байнга холбоотой байдаг Вашингтон Алан Парсонс нартай ярилцсаны үр дүнд Резент өнөөдөр гэхэд виз гаргаж өгөхөөр тохиролцжээ. Гэхдээ сэжиг агуулахгүй тулд уулзалтыг 15 цаг товруулсан байна. Смольниковыг консулын газраас дөнгөж холдонгүйт Леонид Резен өөрийн дагалдагчдын хамт ирлээ. Виз авах зөвшөөрөл авч ийм хурдан бүтсэнд баггүй гайхсан тэр Невскийн нислэгийн тийз авах товчоо руу явлаа. Тэгээд Лондон нисэх тийз авлаа. Нислэгийн цаг нь Москвагийн цагаар
17 цаг 40 минут гэдгийг тэр даруй Вашингтонд дуулгажээ. Парсонс тэр даруй Лондон дахь Скотланд Ярдын тусгай хэлцтэй утсаар ирсэн дараа тэдний дарга нь хотын захын эдлэнгээсээ дуудагдсан байна. Тэгээд хэдийгээр баригдагч хараахандаа хуршихгүй байгаа хакрыг тос чавхаар бэлтгэж эхэлжээ. Өдрийн 3 цагт Резен консулаас виз гаргуулж гэрте ирээд эдэмсэн аван 15 цаг 50 минут гэхэд Пулково руу явлаа. Тэр 16 цаг 30 минутын нисэх буудалд хүрэлцэн ирлээ. Резенийг гаргаж өгөхөөр мөрдөгчдийн бүх багуудыг дайчилсан байна. Ажиллагааны оргил үе эхэллээ. Смольников энэ мөчид өөрийнхөө тактикт анхудаа ийм ер бусын их хүч чармайлт гаргачихад тэрнийг баривчлан саатуулах биш харин эсэргээр тэр нь зүгтөх боломж олгож байгаа юм шиг санагджээ. Тэр хооронд Резен Галийн мэдүүлэг бүгэлж байлаа. Ямар нэг болохгүй юм байсан ч нэвтрүүлэхээр офицертэй хэдийн ярьж тохирсон Галийн хяналтаар тэр орлоо. Тэр бүртгэлээр ороод пассвордын хяналтын бүсэд очлоо. Москвагийн цагаар 17 цаг 40 минутанд Британий нисэх компанийн нисэх онгоц нислэгийн зурвасаар аажим гүйсгээр дэлхийн хэд хэдэн улсуудын тусгай албадын хэдэн зуун ажилтнуудыг хэдэн шин унтуулаагүй тэр хүнийг өөртөө тэн нислээ. Резений онгоц агаард байх үед Нью-Йоркийн Бондын бирж амжилттайгаар нээгдлээ. Гэвч сүрэл болсонгүй. Метрополитен банкны компьютерийн мэрэгжилтнүүд Санкт-Петербургээс хууль бус нэвтрэлт дахин илрүүлсэнгүй. Тэгэхээр Резен ганцаар ажилласан гэсэн үг. Гринвичийн цагаар 7 цагийн үед Резен Лондонгийн Хитроугийн нисэх буудалд орж ирлээ. Өөрийг нь угтаж байгаагч сэжгэлсэнгүй. Гэхдээ цэцэг гуйлан хөгжмгүйгээр харин жинхэнэ эр хүний нимба ээлдэг зангаар 96 оны намар Британий эрх баригчдаас Леонид Резенийг Америк нийцүүлсэн хуулийн байгууллагад шилжүүлж өгсөний дараа Леонид Резен Нью-Йоркийн холбооны шүүхээр оржээ. Ялын тогтоол уншихаас өмнө шүүгч тэрнээс нэг хажигалтай зүйл асуусан байна. Тэрнийг ийм гэмт хэрэг хийхэд юу хөргөв гэж. Шүүгдэгч хариуд нь тогсон уу үнэн хэлсэн үү? Би 3 дугаар ангид сурч байхдаа чи хэн болохыг хүсдэг вэ гэсэн багшийн асуултанд энэ ямар нэртэй мэрэгжил болохыг мэдэхгүй. Гэвч би том болоод яг Ленин өвөө шиг баячуудаас мөнгө нь булааж ядуус тарааж өгмөр байна гэж хариулсан юм. Багш энэ хамгийн зөв хариулт гэж хэлсэн хэмээн тэр дурсжээ. Шүүгч багштай санал нийлсэнгүй. Тэрнийг 10 сая гаруй доллар хулгайлах зорилгоор Метрополитен банкны компьютерт хууль бусаар нэвтрсэн хэрэгээр 36 сарын хорих ял оноосон байна. Их Британд эдлсэн ялын хугацааг нь бодолж үзээд 98 оны сүүлээр Резен суллагдаж удалгүй Америк нэгдсэн улсаас нутаг ботсон байна. 99 оны 7 сард Резенийг Санкт-Петербургийн Литейний өргөнчлөлийн компьютерийн салонд харсан гэлцдэг юм. Тэрний босхоор нь даваагүй Петрийн сэргийлэхийн мөрдөн байцаах тасгаас холгүй хэн.